Нийслэлийн онцгой байдлын газрын 2021 оны онцлог үйл явдлууд. Нэг тугны үнэмлэх гардуулах үйл ажиллагаа. Монгол улсын ерөнхийлөгчийн 2019 оны 17 дугаар зарилгаар батлагдсан Монгол улсын цэргийн нийтлэг дүрмийг үндэслэн дүүргийн онцгой байдлын хэлэлцүүдэд байгууллагын туг гардуулах арга хэмжээг зохион байгууллаа. 2. Мөрөөдөл биелдэг сайн үйлсийн аян. Нийслэлийн онцгой байдлын газрын даргын зөвлөл болон ахлагчийн зөвлөлөө санаачлан гал төвөртэй тэмцэх байгууллага үүсэн байгуулагдсны 100 жилийн ойг өгтөн мөрөөдөл биелдэг сайн үйлсийн аяныг өрнүүлэн ажиллалаа. Аяны хүрээнд 70 орчим иргэн аж ахуйн нэгжээс мөнгөн болон биет материалын хандив 120 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт боллоо. Нийслэлийн онцгой байдлын газрын даргын 2021 оны А71-р тушаалаар томилогдсон ажлын хэсгийн 14 алба хаагч 4 техник хэрэгсэлтэйгээр хувийн орон сууц барих ажлыг 37 хоногт хийж үүсгэн 8.15 хэмжээтэй иж бүрэн тогтцолтой орон сууцыг нийслэлийн онцгой байдлын аврагч гал соногчдын төлөөлөл болон сонгогдсон сонгон найрхан дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтрах 26 дугаар ангийн аврагч гал соногч ахлагч пүрэв дэмбэрлийн гэр бүлд хүлээлгэн өгөх ёслолын үйл ажиллагааг зохион байгуулж үйл ажиллагаанд онцгой байдлын ерөнхий газрын дарга хошууч генерал Ариун буян өргөдөн оролцож түлхүүр гардуулан өглөө. Энэхүү аянд гар бие сэтгэл зүрхээ гарган оролцсон нийслэлийн онцгой байдлын газрын хамт олондоо болон хандив тусламж үзүүлсэн иргэн аж ахуйн нэгж байгууллагуудад халуун талархал илэрхийлье. 3. Алдвал галдан мартаж болохгүй нөлөөллийн аян. Ой хэрийн болон ахуйн гал төмрийн хор урсгийг таниулах, гал төмрөөс урдчлан сэргийлэх арга замыг сурталчлах, иргэдийн буруу дадал хандлагыг өөрчлөх, зөв үйлд урайлан оролцоог нэмэгдүүлэх, хууль эрх зүйн мэдлэг мэдээллийг дээшлүүлэх зорилгоор хэрэгжүүлсэн алдвал галдан мартаж болохгүй нөлөөллийн аянууд нь гал төмрөөс урдчлан сэргийлэх, хамгаалах мэдлэг ойлголтыг олон нийтэд хүргэсэн буруу дадлаг хандлагад эерэг нөлөөлсөн шинэлэг үр дүнтэй ажил боллоо. Нийслэлийн онцгой байдлын газраас мартаж болохгүй аяныг анх удаа бие даан зохион байгуулж явуулсан бөгөөд 2 сарын хугацаанд 180 орчим видео, сторик, постэр, мэдээлэл олон нийтийн сүлжээгээр давхарсан тоогоор 9.7 сая иргэнд хүрч 10,000 иргэнд таалагдаж 33,012 иргэн бусадтай хуваалцсан байна. 4. Олон улсын ISO менежментийн нэгдсэн тогтолцоо. Нийслэлийн онцгой байдлын газрын хамт олон 2019 оноос олон улсын ISO 9001/2015 чанарын менежментийн тогтолцоо, ISO 45001/2018 хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын менежментийн тогтолцоо, ISO 14001/2015 байгаль орчны менежментийн тогтолцоо гэсэн 3 тогтолцооны стандарт буюу нэгдсэн менежментийн тогтолцоог үйл ажиллагаанд нэвтрүүлж эхэлсэн. Нэгдсэн менежментийн тогтолцоог нутагшуулах ажлын хүрээнд нийслэлийн онцгой байдлын газрын даргын 2021 оны А67 дугаар тушаалаар батлагдсан ажлын хэсгийн бүрэлдэхүүн нэгдсэн менежментийн тогтолцооны гарын авлага 2-ыг боловсруулан ажиллаж байна. 5. Нийслэлийн онцгой байдлын газрын орон тооны бус зөвлөлүүдийн үйл ажиллагаа. 2021 онд шинжилэн батлагдсан нийслэлийн онцгой байдлын газрын хөдөлмөрийн дотоод журамд заагдсны дагуу нийслэлийн онцгой байдлын газрын даргын 2021 оны зөвлөл байгуулах тухай А23, А30, А34 дугаар тушаалаар орон тооны бус, соёл урлаг, соён гэгэрүүлэх зөвлөл болон эмэгтэйчүүдийн зөвлөл, ахлагчийн зөвлөлийг шинээр байгуулан үйл ажиллагааг нэвтрүүлэн ажиллаж байна. 6. Фокус ярилцлага. Нийслэлийн онцгой байдлын газар давтан сургалт сэргээн заслын төв 113 дугаар ангийн сэтгэл зүйч нийгмийн ажилтан ахлах төслөгч Энх Туяатай хамтран батлагдсан хөтөлбөр төлөвлөгөөний хүрээнд 9 дүүргийн 730 алба хаагчдад харилцааны сэтгэл зүй, хандлагаар ангаах нь фокус ярилцлагыг зохион байгуулсан бөгөөд 359 алба хаагчаас ажлаас хальжрах хам шинжийн судалгааг авсан.
Тус сургалтаараа албаагч бүртэй ярилцаж санаа бодлын сонсож шинээр орсон албаагчдын хувьд хамт олонтойгоо танилцах, хамт олонныгоо илүү таньж мэдсэн, хамт олонны уур амьсгалыг эерэг талаас нь бүрдүүлж, албаагчдын стрессийг тайлсан үр дүнтэй сургалт болж өнгөрсөн. 7. Монгол бичиг үндэсний хөтөлбөр. Монгол Улсын засгийн газрын 2020 оны 96 дугаар тогтоолоор батлагдсан Монгол хэл бичгийн үндэсний хөтөлбөр 3 хүрээнд нийслэлийн онцгой байдлын газрын бүтцийн нэгжийн албаагчдад Монгол бичгийн анхан шатны сургалтыг нийт 2722 албаагчдад зохион байгуулсан. Тус сургалтаар үндэсний бичгээ сэргээн санах, аппликейшн ашиглан зурагтай пост нүүр номдоо оруулах, гар утсаараа сэтгэгдэл пост оруулж, чат үжиж, цахим орчинд ажиллах чадварыг эзэмшсэн байна. 8. 100 жилээр 100 сүнэй бие тавилан спортын аян. Ардын хөвцгөлийн 100 жилийн ойг угтан цэргийн бие бэлтрийн бэлтгэлжлийг хангах, эрүүл хөдөлгөөн амьдралын зөв дадал уриалгах зорилгоор 100 жилээр 100 сүнэй 3 сарын аяныг нийслэн онцгой байдлын газрын нийт 162 албаагчийг хамруулан амжилттай зохион байгууллаа. 9. Гал төмөр унтраах аврах сорил сургалт дадлага. Гал төмөртэй тэмцэх байгууллага үүсэн байгуулагдсны 100 жилийн ойг угтан онцгой байдлын байгууллагын албаагчдын сургалт, онол дадлага, мэргэжлийн ур чадвар авахалт самба, бие бэлдэр, тэсвэр хатуужлыг хөгжүүлэх, бие бүрэлдэхүүний сургалтын үйл ажиллагааг эрчимжүүлэх, багийн ажиллагаанд сургаж дадлагжуулах зорилгоор дүүргүүдийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах ангуудын дунд сорил сургалт дадлагыг 3-4-р улиралд 2 удаа зохион байгуулж явууллаа. Цаашид улирал бүр зохион байгуулах юм. 10. Сахилах хариуцлага цэргийн албыг төлөвшүүлэх аян. Сахилах хариуцлага цэргийн албыг төлөвшүүлэх сарын аяныг зарлаж дүгнэлээ. Тэргүүний жигсаалч ангаар 94.5 оноогоор нийслэн аврах анги 2 дугаар байрт 92.8 оноогоор Шингэлтэй дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 10 дугаар анги 3 дугаар байрт 92.5 оноогоор Багнуур дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 64 дугаар ангиуд тус эзэллээ. Нэгдсэн дүнгээр Багхангай дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 80 дугаар анги, Шингэлтэй дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 10 дугаар анги, нийслэлийн аврах ангийн албаагч тэргүүлж өдөрдмж заагдсан ажил үүргийг чанартай хийж гүйцэтгэсэн нь бусаддаа үлгэр дуурайл болсон байна. 11. Аврах анги нийслэлийн дээд шагнал хан гар додонгоор шагналдаг. Ардын хөвцгөлийн 100 жилийн ойг тохиолдуулан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2021 оны 6 дугаар сарын 18-ны өдрийн 70 дугаар тогтоолоор тус ангийг нийслэлийн дээд шагнал болох хан гар додонгоор шагналаа. Аврах анги байгуулагдсанаас хойш 50 шахам жилийн хугацаанд олон зуун мянган га ой хэрийн төмрийг унтрааж, нийслэл хотынхоо ногоон бүсийг хамгаалan 115,202 хүний амь насыг үер ус, гал төмөр, цуд, үйлдвэрийн болон зам тээврийн осод, хиймийн хорд бодис, тэцрэх бодисын осод, ахуйн хүрээний осод, амиа хорлох оролдлого, нурангийн осод, объектын гал төмөр, усны осод, мөсөн цөмрөх, хүн малын гоц халдварт өвчнөөс авран хамгаалжээ. Мөн төрийн болон хувийн аж ахуйн нэгж иргэдийн 3.5 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг хамгаалж, хүлээсэн үргээ амжилттай гүйцэтгэж ирсэн юм. 12. Нийслэлийн онцгой хөмсийн үйл ажиллагаа. Нийслэлийн нутаг дэвсгэрт коронавирустэй цар тагал, хөрсний ус, халиа, үер зэрэг үүссэн нөхцөл байдал, аюулт үзэгдэл ослын үед нийслэлийн онцгой комиссын нийслэлийн онцгой байдлын газраас шуурхай арга хэмжээ авч удирдлага зохион байгуулалтаар ханган аврах, хор өршгийг арилгах, эрсдлийг бууруулах, хойшлуулжгүй сэргээн босгох үйл ажиллагааг зохион байгуулан ажиллалаа. Бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт 4 удаа өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт 4 удаа шилжин ажиллаж, иргэдийн хөдөлгөөнд хяналт тавьж, хөл хорионы дэглэмийг мөрдүүлэн ажиллаж байна. 13. Гал унтраах чадвах автомашины парк шинжилэлт. Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Франц улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийн хүрээнд онцгой байдлын байгууллагад агаараас аврах ажиллагаа явуулах нэгж байгуулах,
Нисдэг тэрэг гал унтраах тусгай зориулалтын автомашин нийлүүлэх төслөөр нийлүүлэгдсэн гал төмөр унтраах үндсэн албаны бүхий 16 ширхэг автомашиныг хүлээн авч 3 удаагийн сургалтыг зохион байгуулж бэлтгэл бэлэн байдлыг ханган ажиллалаа. Нийслэлийн онцгой байдлын газар түүний бүтцийн нэгжүүдийн автомашин техник ашиглах журмыг боловсруулан журмыг хэрэгжүүлэн ажиллаж байна. 14. Хөрөнгө оруулалт. COVID-19 цар тахалтай тэмцэх харив арга хэмжээг мэргэжлийн түвшинд үр дүнтэй зохион байгуулан тархалтыг тасан зогсоож зохион байгуулалттай арга хэмжээ авч ажиллахад Монгол улсын засгийн газрын 6 удаагийн тогтоолоор 7.4 тэрбум төгрөг, нийслэлийн засаг даргын 9 удаагийн захирамжаар 2.8 тэрбум төгрөгийг шийдвэрлүүлэн биелэлтийг гарган ажилласан. Нийслэлийн хэмжээнд 14 нэр төрлийн 87.9 сая төгрөгийн хүн нэгвэрийн халдвар хамгааллын хувцас хэрэглэлийн нөөцийг бүрдүүлж хадгалалт хамгаалалтад хяналт тавин ажиллаж байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 297.2 сая төгрөгийг шийдвэрлүүлж төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдаа авах тухай хуульд заасны дагуу хээрийн штабын явуулын ажлын байр, зарлан мэдээллийн дуут тохиоллын цамхаг, улсын шахуурга насаас худалдан авч гүйцэтгэлийг гарган ажиллалаа. 15. Бүтээлч ажил. Сонгон хайрхан Чингэлтэй Сүхбаатар дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 29 10 34 дугаар ангийн хамт олон гал сөнөгчийн хөдөлмөр хамгааллын хувцас харуулын байр, утааны камер, гал унтраах хоолойг угаах хатаах зориулалттай төхөөрөмжийг бүтээж албаны үйл ажиллагаанд нэвтрүүлэн ашиглаж байна. Нийслэлийн аврах анги өндөр барилга байгууламжаас аврах ажиллагаа явуулахад ашиглагдах сонгох хаалганы хамгаалалтын бэхэлгээний багжийг шинээр хийлээ. Сонгон хайрхан хан уул дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 26 14 30 65 дугаар ангийн депог нэг стандартад оруулж гадна болон дотор засвар үйлчилгээг хийж гүйцэтгэлээ. Нийслэлийн онцгой байдлын газрын эмэгтэйчүүдийн зөвлөлөөс тус газрын шуурхай удирдлага, зарлан мэдээллийн төвийн өрөөг бүрэн засварлаж тогтжууллаа.